хэрхэн эзэгтэй их хүн учраас гэр бүлийн эрүүл мэндийг хамгаас эрхэмд тавьдаг. Хэрэгэн аж ахуй нэгж байгуулах нь гэр бүлийн хүчирхийлэл үүлдэгдсэн эсвэл үүлдэгдэж болзошгүй байгаа тухай цагдаагийн буюу нутгийн захиргааны байгууллагад мэдээлж болно. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулиас. Эрүүл гэр бүлийн төлөө хамтдаа гэр бүлийн хүчирхийллийн эсрэг нэгцгээе.